Үйлдвэрчний эвлэлийн холбооноос нүүрсний хулгайн асуудлыг хараат бус өөрсдийн болон олон улсын экспертүүдээр шалгуулж хатуу тэмцгээ илэрхийллээ. Сүүлийн 10 гаруй жил нүүрс баялагын хулгайн хэрэгтэй ямар нэг байдлаар оролцсон байж болзошгүй 500 гаруй төрийн удирдах албан хаагчид сайн дураараар шалгуулж буруутай бол холбоодох хариуцлага хүлээхийг уриаллаа. Тэгэхээр манай монголчууд ядуу байна шүү дээ тийм үү? Цалин хүрдгүү гадаад руу зүгтаж амьдарч байна. Монголдо ажил хөдөлмөр хийж байгаа хүмүүст нь давуу ихэр хөвчөнүүд нь өгч. Тэр хүүхдүүдэд өгчих тийм үү? Тэр хөгшдүүдэд өгчих. Тэгэх юм бол нэгдүгээр тоо хөдөлмөр эхлэх маш их том сонирхлыг өдөө чадна тийм үү? Хоёрдугаар юу гэхээр энэ цалингаасаа гадна маш их одоо нөгөө одоо дэлхийн хөгшийн загварын ерөөсө загвар нь тэр шүү дээ. Ард түмэн өөрсдөө хувьцааны ноогдлоо шиг гэж цалингаасаа гадна аваа суудаг байдаг. Тэгээ яах вэ гэхээр 5-7-д хулгай яах юм бол бүх хувьцааны нөгөө ашиг магадгүй нэг мөнгө хадгалж байгаа банкнд хулгай гаруул тэр мөнгө хадгалж байгаа хүмүүс сорт хийсэн гэдэг шүү дээ тийм үү? Яг тэрэн шиг ийм зүйлүүдийг хиймээр байна. Тийм учраас ажилчид хувьцаа олох. Одоо эрдэнтийг заавал 49-ийн тэр аав нь 50-ийн төр аав нь гэж идэг гэх оронд эрдэнтийн одоо хувьцааны 5% нь ажилчид нь өгч 30% нь ард түмэнд өгч тийм үү? Тэгээ үлсийн төр дээр л байж гэнэ үү? Монголын үйлдвэрчний эвлэлийн холбооноос хүргүүлсэн шаардлагын дагуу Монгол улсын засгийн газраас нүүрсний хулгай нууцлалын гэрээг Монголын үйлдвэрчний эвлэлийн холбоонд хүргүүлсэн байна. Монголын үйлдвэрчний эвлэлийн холбооноос нүүрсний хулгай асуудлыг ил болгохоор шударгаар тэмцэж байгаа ард иргэд болон засгийн газрыг дэмжиж ажиллахаа мэдгэтэж байна. Яагаараа 60 доллараар аваачиж одоо 120 долларын үнэтэй байгаа нүүрсийг 60 доллараар нь тухайн үеийнх нь ханшаар нь аваач хийдээ. Зах зээлийнх нь ханшаар нь нийлүүлнэ гэдэг үгийг яагаад тавиаг юм бэ? Тэ? Хин ч гэсэн ойлгомжтой байж та. Бид нар чинь Оросодтай бензиний гэрээ хийхдээ Сингапурын биржийн үнийг л барьна гэдэг л гэрээ хийдэг штеп. Гэтэл манайхаа аваачаад хаа байсан 5-6 жилийн өмнөх нүүр сэмтгэн байх үед нэг 60 долллараар тооцож энэ оптик гэрээ буюу бартраар нүүрсээ өгнө. 24 он хүртэл одоо нөгөө бартраар нүүрс өгнө гэрээ хийчихсэн. Тэхээр нөгөө 24 он 25 онд ноогдлоо ашиг авахгүй бид нар. Тэр 60 доллар уулан 120 гэх юм бол тэр компани чи ашиг 2 дахин өсөх гээд байгаа үсттэй. Гэтэл талын аваачаад тэр хүмүүс чинь хуваагаад идчихдик байхаар явуур яах. Дээрээс нь төмөр замыг барих асуудал дээр бол маш их ноо орсон байна. Тэгээ цаашдаа одоо төрийн өндөр албан тушаалтнууд ингэж хулгай хийдэг нёмиг одоо хэдүүлээ яах вэ? Нүүрсний хулгай нууцлалын гэрээнд ноцтой нийгмийг зорчрох хэмжээний гэрээ байгаа тул үйлдвэрчний эвлэлийн гишүүд дотор байгаа мэрэгчлүүдээсээ зөвлөгөө дэмжлэг авч хамтран ажиллахаас гадна олон улсын үйлдвэрчний эвлэлийн холбооноос дэмжлэг авч ажиллахаа мэдгдлээ. Цаашид Монгол улсын газрын баялаг нүүрсний хулгай хэрэг бусад төрийн батлан даалттай нийтийн аливаа сан банкнаас хөрөнгө завшигч нартай хатуу тэмцэж ажиллана гэдгийг онцлоо. Нүүрсний хулгай мөнгийг хүү алдангийн хам төсөвт эргүүлэн авч төсвийн тодтгол хийх замаар иргэд хөдөлмөрчдийн цалин хөлсийг нэмэгдүүлэх, нийгмийн хамгаалал үн тариф тогтворжуулах, нөөц бүрдүүлэхэд зар шаардлага хүсэлтийг үйлдвэрчний эвлэлийн холбооноос гаргаж байна. Үндэсний статистик